За, урлагт орсон миний хувийн нэмрийг төр засаг маань өндрөөр үнж өнөөдөр алтан гац төрийн дээд олон медалаар шагналцсандаа маш их баяртай байна. Намайг болон биднийг дэмждэг хамт олон найз нөхөд ах хэвч нар та бүхэндээ бүгд нь баярлалаа. Биднийг сонсож байдаг, биднийг илчилж хурцсаж байдаг, биднийг дэмжиж байдаг ард түмэндээ бүр их баярлалаа. Та бүхэндээ ардын өвчлөлийн 97 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Сайхан надаарай. Хувтай хүн хур бороо нороо.